Чингэж баймаргүй юм да. Унаа хөсгөн лэтсэн улс байхаа да хөрхи. Чаддагсан бол энэ даваан дээр гаргач хэмс. Чух маач. Одоо чадахгүй хойно яа их. Дан цачиг өрөхгүй л дээ. Хөдлөх үү. Танахан биш үү? Биш ээ биш. Гүйр. Тэрхтээ хөсгтээ үж ядахтаа давааны оройч болов дөхүүлчихгүй. Хоёулаа хамжаа дөхүүлэх үү? Мо, дийлмэр санагдаж байна уу? За яах вэ? Өргөд үз. Арай хоёул ингээ нөргөд давааны оройл гаргачихж зоригдох юм биш үү? Да я хочу унаж мэд. Наад хоёр тавны орол гаргачих. Би чамд эмэл хатартай морь өгье. Ашиг хонч харсан биш үү? Хүний тус мэддгүй хачин хүн бэ та? Хөөе. Явган утхнаа мэдхгүй яаж нэрлэх вэ амт юм те? Чи чадахгүй л. Чадал чи хүрдэг юм бол наад хоёр тавны ороод гаргачих. Би чамд морин дээр ган сайн нэмэл өгчих. Чич бардан амбицтэй. Би ирэх үү? Хэлсэндээ хүрэн шүү. За ингээд муу аравсал. Нохоо явган гахай нүцгэн үлдвээ хөрхи. Харин чадахгүй бол над 3 жил жин тэнэ гэж мэдээрэй. Зогсохгүй шүү. Хөөе, зогсовол мөрөөгөө буцаа шүү. Thank you.
Сич овоэр яма. Арусал хэлсэндэй хүрінш. Мэ. Ава. Заях. Танэр өхчу байвэл. Намайг басам чилсэндэй чин бодоуд мори чин ауэ. Эрхүнэй ад сайр чин мэтэн. Ахайран гаансэй чин ахүгүй. Ава. Эрхүн хэлсэндэй хүрінш. Арусал хонд эндэргэй ямар хотахүгүй. Ма хүгүй. Унаата бодгасын чин гэлаад. Өчі бүгдің хүрі орууд мүй ахайға асуғарай. Арғыз фандығы хүйл зүүн хүрін ехін антаггүй. Хүй бүл тэнгейтэй хүй ма. Энэ хүй тэгээд ханхэн хүй юм бола. Хээ, ярга отзайдаг хүй ядахтай нэр бас нутаг үшүүгін мэдээд авдагүй. Арбус хүлумын хобоу тэгээ яугүй яадаг үлээ. Аршан хүрлээд ай. Энд отчил унаачхас. Нөгөө хүнтэг үлзу? Улза, улза. Бүй таунар чий улзхоу? Арвусал маад амнаасаа болуад яугүрчхаад бай. Яза, яза гэнэ? Энэ хоэрийг тэр бэлээс үүг сосараа тавчихим да. Тэрний дэргэд хөвчийн баугаач хүштотху ахшу. Холгар бэш байз? Нацгүү. Тэ? Бэш цааш. Бүр хүүгтээр айш ахуа амтан. Лав хор хүрээг Морд, морд. Нэрий им бэздээ? Чи уулзад үнэнш нэ? Барагийн харадхай. Айуданыг уулза атхай. За, сай явчин. Замын хүн явгулсан ясайг дээрэвчи. Эрхүнэй юсар амалдаа түгсэн мүрийг сэн чин. Эм эрхүү болхай байсан би. Амо. За, тэгүүл хайуданч гэсэн эрхүнэй юсар. Үдэччий. Задум. Ахэгам үршүүгэрэ. Ахчин бүхүүн. Чамагүй түдей дүнгийн ачиа үүрсэн болохоорчин Харсхэнэг цуутаа бүх яваэм болуғыж бодоод Чамтай ууц гэсэй Заанэг иймэр хүч хүн болуғыж бодсэйма Дүүмэн Хүчийчин сарж санцсанд үршэгүрэ Нэр алдар хэнгэдгүү айлнотгүү Хоюзан панэлцэй Эрдэн онгийн хүшу Цагаа эргийн гангтар нутгтай Нэр далай цэрэ Намайг очир заан гэдэг. Нутаг усны хамаан заан очир гэхээсэг, мойлог очир гэхэн лихтээ. Задыг ад хаа үрхгэж омн. Богдийн хүрэй орш таншиг наадам гэдгийг үлзэй. Халхэн эртэй амаргуудийн барас хүрэй харч. Нүд байсагийг гэж яуан ем. Чидэгээд барилдгүү. Барилдэж үлзэг бай. Амо, болон жолдуул барилдэч санаа таяуай ем бэздээ. Эрхүний сандгүү санаа. Овоны надамч харч үзэгүй хэргүү. Харин санаандагүй тантаал анх барилдачихлаа? Эдэй чамдач болон хүч байшу. Бай юрин чиний эхэцэг ахтүүсчин ямах мүс байна? Би ганц бихүү. Ауэж мэн намайг бүр багуахад өнгөрсэм гэнлээ. Оу цайлүүл. Чи тэгээ чухам яйчу амзууд хүм болж байна дээ? Айд амтны хар бурайж дэхээж хэсэг зүүр явлаа. Түлдээчин самбуу голдагаж жил гару мод хэл. Самбуу гол намаг ятхаж богдийн хүрэй оргээд. Тэгээд л явчаганы. Цаштай яхаа мэдэхгүүл. Түлдээчин самбуу гол чамайг хүчтэн хэгээнэг мэдэж авгээж бодж жилдээ. Заадүү мэн.
хүнд хүн хэрэгтэй юм байдгүй. Чи бид хоёр ядуу зүдүү өн ч мөрөөснөрөн ажиллах юм байна. Хэрвээ чи намайг дагыг гэвэл би чамайг төрсөн дүүгэн гэж бодъё. Бүхэн эрдэм сурталыг чичээй. Бүр үннээсэ шүү. Сони юм болжтай. За, хаал эдцгээ. Хацтай юм болж шүү. Төрсөр төрөлдөг өгчээр дүүгээ олоод ирдэг нь. Чухмаа. Гүй та хэр чи яад шүү, төрөлчсөн хоёр өвдөө. Тэрний гэр бол үлгэрийн залай болно гэсэн үг. Би чинь 10 жилийн өмнө утгасан гарсан хүн. Тэрнээс хойш уултсангүй. Гүй нээрэл шанаа төвшн. Айлхан гэж ялгахын чаргалах. Хайн шид ятраавц. Давсанд явцсан хуу та. Тэгээ. Заад. Ийм архай тархайсан ирчүүдэй чин. Борив тэнэлэх цайг. Аршанч нэмүү омгар майханаас яаж олох хэргэв хоо. Бид хоёр зайтайгаар нь хангаагаан бараад хуу та. Од сар харсан шигээ. Сайхан байхгүй юу? Гадаа унтахч. Давай. Сайхал байдаг да. Бүх бол хүн эннээс л эхэлдэг юм да. Хатуу чулуу сурн дээр унтах эхэндээ хэцүү байдгийг. Цүүдэн дасчихдаг юм уу? Би алдахгүй дасчихна. Тий. Энэ хүүгийн ивийг олвол хоёр хүний хоол гарддаад 20 хүний хүч очиж болгодог. Ядам өвгийн жингийн бянда хавайлаа. Би өвөлдөө ин 10 сарын жинд явдгийг. 2 сар жинд хийнэ гэдэг чинь 2 сар барилах сурвал хийнэ гэсэн үг. Өдрөөс өдөрт би чангараад ачаа хөнгөрөөд байдгийг. Сайхан шүү. Ястай нэг бүх хүний хийдэг ажил та. Чи энд надтай хамт яваа. Тэгнэ аха. Утвал маань яаж хваа нилийн төрөндөл явсан юмсан. Булаг шамдын олохгүй яваа юм болов. Харин ээ. Та сайн зааж өгсөн биз дээ. Сайн заасан юмсан. Дадаа сэрэ. Аа, наашир. За, хүний багаа нь явах байж дээ. Чи тэр их уурман харж байна уу? Харж. За, тэр чинь нөгөөт олон аршаанууд чинь. Тэрний заатлын толгойг орохоор булаг үе. Тэндээс очиод усаа булцаад ир. За тэгээ тэгээ. Хүн бэ? Ая холдооч. Би явъя. Чамаг өнөөрөө уулзна гэж хэлэхээс нааш. Явуулахгүй дээ. Ахаа цацсан шүү. Цацж ил байхгүй чи. Цацоо цацац. Та яас ичдэг юм бэ? Амт хүн хараад байхад. Амтнаас ичээд байгаа юм бол үдшиг уулзна гэж хэлчих. Үгүй ээрөө. Заавал үдшиг уулзах яах гэсэн юм? Мэдэхгүй байгаа юм уу? Тэгвэл яа чиний чихэн дивэ гэх юм. Ая чи. За тэр. Манай нөхөр ирлээ.
Хогчин шүү. Энэ мангар хараас чинь хэн айдгийг? Чи яасан уддаг юм бэ? Аав чинь яаруулаад байна. Усаад үргэсэн. Үргэсэн. Энэ хүү явуулахгүй юм? Та босооч би усаа авъя. Өөрөө босохгүй байха. Хүш! Йой! Хүш! Эд үлзийтэй сайхан аршаан та. Би ч энэ хүчинд л хөдий хурчвоо хүн шүү дээ. Ус ирээгүй л байна уу? Аа, хүүхдүүд ирж байна хоо. Би ч ноёнтны өглөөний зогноос хүрчээд ирлээ. Хөөш, сонноос нөгөө өдөр морин цагт энэ овоо тагш наадам хийх гэнэ дээ. Амбандны цагаан жигмэл амтарч хаад ногт ганцгалж ирсэн сурагтай. Жигмэдийг л аргалчих бол. Энэ наадам чиних. Хөө харин энэ хүүгээ нэг барилдуулчихвал яах вэ? Одоохондоо хэрэггүй болов. Тэгээ хизээ барилдах гэж? Би гүцэг. Гүцэл бэр суг. Алуу. Барилдан гэж юу байдгийг хараг. Яах вэ? Харин барилдуулал дээргүй юу? Харамсал панц. Манай далай цэрингийн ачаатай биш хүнтэй барилдахын харах гэж хорхоосод байна да. Ача өргөх барилд хоёрч ондоо шүү. Хамаагүй эрт барилдаад зүрхийн өгчхөл хайрняла. Гэвч яг өөрөөс нь асууй. Далай цэрэ. Наашир хүхэ. Наашир. Нөгөөдөр ууны наадам болох гэнэ. Чи яан? Барилдмаар байна уу? Нөгөө авраг арслангуудаас ирэх үү? За нэг ч олон хүн ирэхгүй болов. Очираха. Тэгвэл барилдаад үзье. Бүхийнхээ талыг очир заа мэдэж дээ. За яхад өөрөө мэд. За, сайхан наадчихаж байна. За, аравсан сайн уу? Сайхан наадчих яваа нуу? Сайхан, сайхан. Өлөмбхүү, би сайн биз дээ. Таних. Ирээд удаж байна уу? Хориод хонж байна. Хүүгийн дотор зүгээр болоогүй л байна. Овоол дээрдэж байна. Маргааш нөгөөдрөөс буцдаг ч юм билүү дээ. Чи хэзээрээ? Ирээд 2-3 хонж байна. Гүчи тэгээд энэ үгээр үзэгдэж харагдахгүй. Хаагуул яваад байд юм дээ. Хөшн чи ирсэн. Ирээг байх. За тэгнэ тэр. Саяхан нэг залуухан бүсгүйтэй уулзаад салж чадахгүй л байх. Хөшн чи. Манай зарц байхгүй юу? Яагав ядам яхан. Аа тийм үү. Ийм том болчихсон юм. Тэг. Сайхан хүүхэн болчих. Тэг. Тэр. За яамай да. Хоёр тагчаал. Дэгээ хийсэн хүний чинь эрүүгийн ингэж төлөхтэй байхгүй юу? Хөштилгээ. Оо. Чи миний дагуулж байгаа хүү гайч уу? Бяртай юм. Харин барилдаан сураагүй мэх мэдэхгүй болчихлоо. Тийм ээ. Энэ даваанаас мултарч хул гар цаагүй чигмэд ахуулчихад байдаг. Чигмэдий чээс мэдэх биш. Уулын чигмэдийн гарт сүйтгүүлчгүй байж байгаад би далгах санаатай юм. Энэ даваан чи даваатмаар байна. Барилдаан үзэг. Зааг. Ашгүй дээ. Yes, sir.
Сайн үгүйсгүй мүй? Ора хүхэй мадач, овчин сүхэй тэч. Яж бэн? Молтар харгаа мүн сүрэхэй олсан байдаг шүй. Болиучи, мана нэхүр хүрэй дэрэй шүй. Барагийн хараа цүхтас нас, одохан яваад үхчихүүл, нэрэнд чин цэвэрэй цэдэй. Эрүүсч, эсхий соннаагч, манай лүмб, хангаан бухсыг сайхэр болчу. Бабута, ачаа тэвэрхцаг болсандаг. Чинэй хэлдэг үнэ, тэгээд ядмас охнын гуэдэгэн бил үүлэгч болчу. Ямару? Ядам яху, эцгэн лэв. Гарайн ганзганд хөлдийн дөрөөнд хүргсүү хүн бол манай мүй хүхшин шүүд. Уд болыг цаатах чин мэд. Тэгвэл та хоэр ос олгүй чтэ. Эдэм эдэхгүй миний мэдэл дутагдаг шүү. Нойдлэн гоос ош хэчнэй аж хүн гуэж рэбдэ. Гэтл манай хүхшин халгаадгүй. Аймэшгэй хайрэлдэг ганц охан нэмч. Аравсал чэй намайг сүйгэн дээлэхгүй гэж санаагүй хэц. Би ямар чилэгсэн ганц хүүгэ бодэ шүү. Эхнэр мэдэндэй бауу мэн үндэхэд хүрэйнэй байчуд хүртэл сүй вэлэг тавидаг юм бэлээ. Ца золигий хүхшин чин ам нээдгүй шүү. Чиэлтэгэч охин огэч байгаа бэ. Энэ бүхэл лав гэмтэй тэхлээд. Энэ жигмэд золиг дандай ингэд гэмшу. Жигмэд чи өхүхүн байж, нэгийгээ ингэж хорлож яван гэж. Чи тэгээд юүх гэдар. Агархаж, омгархаж яванаа гэдэгчин чи бэр тэхээгээ харуулж үгайм бихтэй. Дамаан шин соргүй гарчуға залу усуудын зоригийн мухуач хул. Бид залгамжлог бүхчүүдээл үгэй болган гэсүү. Чи битлий дэмий донгас. Яж варилтах очи-чачич чамар залаг кэм болж гэн. Хм, молли гачир, молли гачир лэгэн. Чиний тэрмих чамдал байсын байгаа үц. Хэм мэдлий, би чамтай гарзарүүлж үдсэн биш. Үнэн чиму, худлаа чиму. Юучгэл гэсэн очир аваргал гэж би лав дуулаагүй юм бай. Чиний тэр өрзөөлэн энэ тэрэй гэдгэчин чамтайгаа хамт үйээ дуусах байлгүй. Үхүнд чин нэр түр зөөлін сэтхэр гэж байдгийн. Зодог сэнж дүүгүй үл ата хонзон, абца үхцө өвірдэж ухучыргүй. Хүчтэнэй үлгий, үлзий торган левжиэгээ. Үс хонзонгийн чулуон дэвсгэрч болгахгүй шүү. Чиг чи хуруны чилээ гарахгүй байж, юн ч одлоу үхтээн билээд. Ама татача вара, үхэр ходжуул мэн. Тэхгүй шүү, хэцэг үгдэй соломжасан ариун ёс. Сайн сайхан бүхнээ бэд татагалмж, хамгаалмж. Чи битгий чалчаад бай. Сачи харагайц. Бүхчүүдийн дотар хаяйныг амайн бодсан. Имэрхүй сүг таарлтгий. Заман, таанаршыг гэнэн залу улсад тун их халтайда. Сайын залу бүх дахиад барилды чадхаргүүгээр бэртсан байч мэдэн. Сар зургаа биштэй. Та нар найр надамдай явцаха.
надмын дараагаар намар эхэлнэ. Хинхний манай ажил мундах биш. Чиж чинд явах сайн хантай болсон. Ари олон тэмээтэй явна үз дээ. Би ч юм тэмээ олж өгөмц. Чи далай цэрингээ аваад яв. Би яах. Та хоёрын хойноос далай цэринг очир хоёрын минь сайн тэтгэрээ гэж. Бурхандан залбираа сууж бай. Замаа. Аав ирэхгүй нэ? Яах гэх хүүхэ? Унаа татуулах гэсэн. Би татаад хүү. Тэг. Оо тэг хүм. Ирээд хоолой дээр. За за. За хоолойд. Би энэ далай тэрэнгээ чинь халахтаяар нэрээ дуурсахын гэж санддаг юм шүү. Тэгж гэмээн. Чи анх олж авсан. Тордод тодруулсан гээл дээгүр хараад маадгархан алхан шүү дээ. Хамгийн гол нь бүхий эрдэмтэл сургах хэрэгтэй байна. Уулан тун горьдохтой хөвгч юу. Та хоёрч харин овоо оролж өгш шүү. Гүй яах вэ? Зарим нэгэн дам мэхийг сөрхий хийгээд байгаа юм. Ухраа мэхэнд сайн гаршаагүй байна. За тэгээд хинхэнтэй дэмтэй тустай юу сансан юусэн хүсэл сэтгэлчлэн бүтэх болтгоо аа. Арав сулгах энэ олонгүй байж яадаг байна. Айрга зардаг юм байхгүй. Зархаа. Авах уу тэгээд. Энэ хүрээнд ч юм өгөхгүй юм гэж байхгүй. Булаацал даал авна гэж. Хай. Арав сулгаан хүүгүй юм. Яах гээ? Хүүтэй бол унгаа татуулмаар. Чиний залхуу үрээд байна. Гүлдэ. Юрн олонгүй сахад муу авчин унаг татах гэж ядардаг байхад. Ядарч бий олж ицсэн хоол амттай гэж аав минь ярьдгийн. Өрөвдөд ивэл чи татаад өгч байл та. Очирах. Чи үтээр ноцолдоод ноцолдоод өдөр өнгөрөхгүй. Адуу малтай ноцолдож ивэл чамд хэрэгтэй гэж хэл. Тэгээд наадмаас хойш намайг энд үлдээнэ гэсэн. Чи наадам жоох. Намайг яалаа гэж явуулах вэ tie? Харин би чамайг сайн барилдаасаа гэж бодоол сууж бай. Бүхий затарлаа. Миний барилт хөнгөрлөө шүү дээ очираха. Яалаа гэв? Бүхий чинь задарчих гад байна. Тийм ээ. За ашгүй дээ. Аюу наа. Бошо. Май. Энд дээр сүрээд гүй. Түргэн гүй. За гүй. Сайн гүй. Хэд сайхан сониагаад унтах юм аа. Гэдэг нь
Очерланч, задолгошке гэрэлтэж авах шиг. Гэрэн болох тийш хандаж байна. Би ч энэ наадамд нэг л хүнтэй барилдах гэж хөдөө хүртэл тестлээ. Сайн барилдаарай. За би энэ даваанд амбантын нэрийн өмнөөс гарч байсан жигмдийг цолны хайрын бэр амлаж авъя. За мэдлээ. Би ч ярэ. Диан гинэ цаад зэнэгч. Бүр их басамжлах шивч. Энэ хаптгай дээрээс хэдийн ясан. Яад цуглуулж авахын үзээ л дээ. Очирч харьж ава бөхтөө. Дээлнэ гэж ойлтон багтаал байгаа юм ба. Аврора айдлахын ч гэсэн жигмэд очроос олон дүү. Энэ барилдаа юу болдог бол? Ямар ч гэсэн чивэг дээр харах юмтай, хариад ярих юмтай болох юм даа. Ёстой ёстой. Магигачир, нялагачир болохгүй би. Энэ чинь хөөгдөд талийсан харийн амбантны наадам биш. Монгол даярын наадам. Харин чийл тэр амбан шигэ болохгүй. Бүхэн сануулах гэдэг энд эрийг буу бас гэдэг үү? Аргалч болсонгүй. Амбан тэжигмдийг давснаас хойш ахыхын хэрэг бүтэж байгаа нэр. За дөө минь чийл хийчээ. Заан болоход ганцхан даваа үлдлээ. Ипсэ. Атта бича Эрдэнэ вангийн хөшөөний хэнгэттэй байж. А далай цэрэнгүүд тэр хүүгэл амлж яваад үдсэн дээ. Тэр хүүг давчихвал даншийн аслан гэж явсны хэрэг үтмэй байна. Нэг л харгалчаж болмоор санагдаад байгаа юм да. Энд юу арслан чамайг мэдхгүй ярьж байна гэж бодож байна уу? Үхээс бусдыг үдсэн энэ арслан чамайг өдөөж гэндүүлэх гэж байгаа юм. Харин чи төрүүлж мэхэж болохгүй шүү. Вэ тэр маань ч нэг суудаг хөл яваад байх юм да. Вэ чи харахгүй байноу тэрнийг үү? Тэр хөт худлаа шүү. Тэр хөт худлаа. Тэр хөт худлаа.
За би чамд хэлээгүй юу? Төрөө юм хийж болохгүй гэж. Өөрөө цогт ойлдгом та. Очираха. Миний бэр дуусчихвэ. Бэр дуусна гэж байдгүй. Харин энэ удаа чиний сэтгэлийн тэнхээ алга болчихлоо. Энэ байлдаа чамд их сургамж боллоо доо. Дайчгүй айдгүй. Цаан гэдэг чинь тэгж дуртай өнхүүд болдог борцогч биш дээ. За ингээд олон бүрчийн газрыг мэндэ туулж нутгийнхаа шоронд хөл тавих нь эндээ хүхэд. Орон дэлхий лус авдаг мөн өршөл хөөхөрш. Өнөө шин нэг сайхан сэтгэл амар тайван унтцгаа. Итцгээд маха. Би уудгүй. Та нөгөө сайн ирсэхээ явдлаас яриач. Сайн ирсгэснээс муу иртэйг нь хэрэггүй тэнхээ зоригтой хүүхнүүд бас байсан байгаа юм шүү. Хэлээд яг цайдаггүй тэнхээтэй үсгүй чүүл энэ тэнд дуулддаг л юм. Урд энэ бүхийн зодогч нь битүү байсан гэж сэтгэв. Тэгс нэг наадамд бүсгүй хүн төрүүлсэнийн хожим нь мэдээд задгай болгосон гэж сэтгэв юм шүү хөөхэд. Ягав нөгөө Дайын аваргын хааг ханзалч шахсан бор хүүхэн чинь тэдний өрөөсөн бай таараа. Хотоо дайын аваргын нуудаа. Тэвлгүй яах вэ? Хойно булаацалдаад. За. Өрөөсөн ханцуугийн сугаар нь тасдаж, ташуур танаваад үлдсэн гэж байгаа.
бат зарваан хүн. Тиймэрхүү агуутаг болчихвол зүгээр ч юм уу? Гайхал. Дэми байлгүй. Майн мэтих нэг баллага юм уучхаад агсахд мар айдахтай зэрэг барьж яваад орны хонхон дээр үчигчих юм бол юхаан хэлчихгүй. Юу нь ядамгад нэг юм бодно аа. Нуу хой. Барахтай зата. Зал зам барам нут мэн унтцга илтгэн болно. Эч хоёр юм богд минь. Хой та хоёр гараад ирээч. Хайрхийн даваан дээр ингэж харлуулна гэж байх уу? За яагав чөөрийн савд гэрээ юу? Цаан чинь хулгайч. Хоёр сайхан атман алга. Айд, энэ хүлээ. За яах вэ? Би явах уу? Тэг дээх өмнө. Өглөө гүрэл авчтай. Нэг ч их холдоогүй л бэ би. Мөр хайх уу? Тэг. Мөрөнч энэ л байна л та. Шинэ их нэр юм байна. За энэ мөрийг дагаад яв хөх. Бараамөр зайтан унсан нэхий нудрахтай хүн аваад явсан байш. За. За. Юмыг яаж мэдэх вэ? Бодтой яваа хөх. Шивэрэдэгч. Квинчин жигмэд баяу да. Та амархан сайн явж байна уу? Элэнцгийн чин жигмэд гоо. Чим өгөлөг энэгээр юу шинжлэж яваа юм? Алтан тэмээгэл авах гэж явна. Та чинь харин нутгийнхаа жинттийг тонож нүгэл хурааж явдаг болоо юу? Чи чинь бүр намайг байцаахна уу? Тад. Танай тэр өмөх хожуул очирч. Хөр цасан дунд цантай татлаг татаж яваг ин бодоход эрийн шир зааж шуга ухаантай юм биз дээ. Гайгүй ч хэвтэндээ. Та нарыг энд яваа гэж мэдсэн болов? Ah!
сэрэн. Аминд хүрдэг алуурчин бий биш. Харин бүх байсан хүн ингэж явна гэдгэл шившиг байна. Та зүгээр бушуухан нүднээс талдарж үз. Нэхийн нутрахтай хүн ирд гэж ядамгаа яаж мэдвэ? Би бас асуугаад авсан. Тэмээний бурамтгийг тайлахдаа хамт суугаараа анчи иргэлсэн. Тэгээд ачаан дээр сандаар суухт нь дээлийнх нь хормоод наалдсан хөө үлдсэн байлээ гэсэн шүү. Том гэрхаа байгаа нь шүү. Яста мундаг юм аа. Та даахгүй дээ. Далай цэрин хайчав. Аа, удвалтай мөсөнд явсан юмсан. Удвалтай гэхээр хөл нь хөнгөрөөд яваа байд дээ. Байг хөрхийг бүх хүн бүдүүн тоймөл гэдэг. Харин энэ хүүч эртэж хөл хөнгөнтэй чих зөөлөнтэй сайн хүү байгаа юм. Хашир өгөн хүргний үнээр авчихад л магтаад байна уу да? Хөөрхий дээ, миний муу шар охиныг тоохгүй байлгүй. За тэр яах вэ? Далай тэр гэрхээр ачаа бараага янзлаарай. За. Амтныг тожирлахын нэмэр. Харин өнөө орой бавуу баян хэдэн шар туугаад ирнэ. Юмийг яаж мэдэх вэ? Совтон даруулах хэддээр өгж асуувал ганц тайлгаарэ. За за. Thank you.
намаг ойр цуур юмд хамчаа болгоод явдаг болохоор тус бодоодолд тэгдэг байх. Би энэ үнд дэндүү тасчтэй. Сэтгэлтэйгэн хэлвэл бүл чадалгүйгэн дайлимд болсон болчих болов. Сэтгэлийн ариун байлах. Айвал. Одоо амралгүй яваад хүрэн шүү. Чи ядарна шүү дээ. Юунда ядарх вэ? Чи юуг нь хараа? Миний малхайг хараа юу? Тийм ээ. Ээж минь малгай л та. Би хаяа өмсдөг юм. Харин өнөөдөр өмсмөр санагдав. Гай бай. Одуула. Чи ханижлийн талаар бодтук. Би яаж мэдхив дээ? Аавал мэднэ үз. Муу аав чинь нас дээр гарлаа. Хэрвээ чи хүнтэй суугаад явбал аавыгаа аваад л явдаг юм шүү. Чамаг орхиж явбал аав чинь би харна. Яалаа гэж аавыг орхих хөв дээ. За явах уу да. Цаа хоода. Данзан гоо жин үдэ дэрэрэ гэсэн. Бид их бие халаач халаа. Явцгаа. Зайд өмнө гараад. Чэлж ангуурш сайн дөхөйл гэж өг. Ухааста. Нуруугаараа сайн хота. Дэвгэртэй гараа сайхан далдаж хайж. За одоо эргэхтэй эрэмгэй сочмог. Ухаас. Гүйцээ, гүйцээ. Хариу мэх хийгээрээ. Зүв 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 наад гараараа сууйд үгүйгүйл. Дадай тэрэн өнөө гарачай хэг ясан чи. Эрэг, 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 эрэг. Тойгон дорн. Адо. Зүг. Шоотгоо үргэлж байгаад байна. Энд яваад. Шоотгоо нөрөөч. Тэгээд гэвэл та дараа чинь хавь. Наад гараа. Уул бүр барьчаад тавал жирээд. Зүв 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 зүв. Наад шахаа. Наад шахаа шиг. Барьцаа ууш. За та гарчаад ирэндээ. Гарцаг хариул харгуй. За за бод. Тангарда хариул. За. Зүв сөхөд гүч. Ээ. Сайхан орлоо. За болно бол. Та тэр хангалын баавга шиг хардалжиг яаж дийлж байна? Би эрч бираач тэр танаас хол доо харагдах юм. Ах ээ чин олсоо да. Ямар очир гэдэг үү дээ? Мойлог гэж. Тийм ээ, мойлог хэрэгтэй. Тэр миний мэхийг хариулахыг бодно. Би бас нэг мэхийг янз гаргаад, ондоноор хуурхыг бодно. Дам бираар агдаж болох. Аль босоод ир. За одоо би чамаг докторий. Чи хариул. Шшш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 ш
За яаж вэ? Болж байна. Болмоор байна. Одоо би чамайг дахиад ухтрий. За, ингэж даргалж байгаа юм да. Юуны төлөө урам мэхийг уралдуулан барилдна гэдэг үйлээ. Одоо би чамд өөр мөлөг үзүүлье. За, хүүхэд минь, халгаагаа дэмсч. Барилдаа эхэлнэ. За, одоо болно. Эй, тадай зэрэг. Чин ажил. Та хоёр байлд. Та хоёр энэ байлд. За, дайл ээл нь унчхгүй гэж хэлчихэн шүү дээ. Наад барьцан, барьцан, барьцан. Барьцан давуулж бариад эрэг. За, гүйцээ нэхо. Гүйцээ, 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 гүйцээ. Цатлы хоёр нэш. Цаттай халгаан дээр очих тийм сайхангүй л байх шүү. Зөв, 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 зөв. Эй, ингэж байхад бодогдох юм алгүй наадлахаа хөлийг. Зөв хөө. Эй, та хоёр дотгошо. Дотгошороо. Барьцаа хадаад суулж. Артес хэллүү. Ингэж төлөгдөх гэж тээ. Чи наадхтаа айрыг түрхч. Чамад пепчээр сэтгэлийн тэнхээл дутагдаж байна дээ. Эд бүх хүнд энэл чухал байдаг юм да. За одоо амарцгаа амарцгаа. За зүя хайшаа. Тэгээд дөрвийн даваанаас ахсын аврагын ууцаар хатгаад барилж чадахгүй болоход суугаар аврагаа. Ахынхаа бас өөрийнхөө өмнөөс нэг гараанд хоёр барилдагч өвчөөрөл гуйсан дээд ис ёсоор болгож хилдэ. За. Гарх үрдэн л хоёр бүх амдаа зогсож байгааг харахад сүрдмээр байсан шүү. Сугар авраг өөрийнхөө 11 дава. За, ахынхаа 7. 18 давж төрүүлээд ахтаа төрөв бүх юм байвч өгч байсан юм да. Ямар уу? Гайхмаар юм. Очирхаа. Одоо тийм хүчтэй хүн бий юу? Тайлгүй яах вэ? Сугар аврагын халааг самдаг аврагав да. Одооч босоо хэвээр ээлвэ. Бас самдаг. Ер нь тэгээд бүх олно гэдэг чинь угийн бяран дээрээ даастай ухсраа мэхтээ уран барилдаан сурна гэсэн үг. Сайн засуулч бүхэд их юм сургадаг юм да. Чи ягаад манай дайчин вангийн хошуу бүхөр алдартай байдаг гэж санаж байна. Данзангуа шиг, Адамгуа, Шаругуа шиг сайн засуулч нарыг аччуу дээ. Очирха, тэр дашцааны өмсдгийг л хийж болмоор санагдаад байх юм. Болмоор санагдаад байна я? Тий. Хоёулаа нэг хийж үзэх үү? Тэгэл. За. Ягаад энэ? Хариу механд ороод байна. Энийг чинь хурдан хийд юм байхгүй юу? За, би чамайг өмсөйдхий. За. Хийхгүй юу? За, одоо чи. За. Хурдан, хурдан, хурдан. Эд. Хэн ч нэлдэх гэж байна. За, л дахиад нэг.
За, мама, дай чуванги ухшуны, бухин сарилог. Яс хормарам болч юнгарло. Шин залу ухчуд ман, алтар цутэ асан зану дасан, урум мэх ухан сана ихийг сурч мэдлэ. Арслан зану дамаж, арг мэхэн лапшруулж, бияй чирг жуулж авла. За, ингээд даншгийн наадам хүртэл, арих тамих, аля цингэл. Элдэб цэртний хичээн дэбчийж, богд эзэнд баторшил өргөх, түгээмэл ойрин түмүн амаглон дэбчийн дэн, байрий магнай тэнээлгэж, барилтхийн өлжий хутгийг ерооя. Хэр ерооя бардасай бурдасай. За, хүй мандлэхан дэбчийн тоосон өрөхчихлээд ё. Цэглээ. Хүй, энч нарасол гоюуд. Арамсудгаа! Ой, гэж дайрчхан ээ? Согту юм хэнсэн. Таэрти энд байсан юм уу? Би таэрийг эрээд. Сайн байцхан уу? Сайн явж ирлээ. Сайн явж ирлээ. Энэ далайдарин хэдэн оногт яасыг ховраа. Та хэцэн ирээ? Саирлээ. Ядам гойхан эрэгүй. Ядам эрэгүй. Ут бол эрсэн. Барилдсан уу? Нэг давч хадал байж. Зөв. За минь их. Сайн барилдан шүү. Энэ наадам чиний хайх ёстой. Чамайг төрүүлнэ гэж хол ойрын олон хүн ерөөд суугаа. Гээд энийг л бодно шүү. Та хоёр манайхаар очиорой. За. Уд бол далайн цэрэнтэй уулзсан гээл байсан. Аавн юм хэлүүлсэн байлгүй. За, сайн барилдаарай. Та хоёр очин шүү. Би явж тогч. Чи чинь яваад их л удах шиг болсон. Сар болоогүй юм биш үү те? Хоног хугацаач амархан өнгөрөх юм аа. Чи тэгээд ядарч яв. Үгүй. Аав чи нэрээгүй юу? Арамсалхуун хашаа гэрийг хараад үлдсэн. Оо тийм. Арамсалхуй замда хоёулаа далайн цэрэнгийнхээ барилдахыг харнаа. Нэг юм дуулахгүй гээд дахин дахин яриад явсан. Бүх хүний готл тестгүүм гинлээ. Аа бит хоёр чамд энийг авсан юм. За. Яс сайхан готл байна. Гилалаа готл. Энч хэмэн шөрмөстэй залуу юм да. Зоригтой. Энэ далай цэрэнгүүр биширч гүйцээд суунаг юм. Энэ жилийн даншигт нэг юм дуулган бий. Thank you.
Чиний нөгөө далай цэрин чи аль нь юм бэ? Яа? Тэр харуу. Тэр хоёр бүхий. Наа талих нь. Харуу. Муу муу. Нүтэн дулаах нь л хүн байна. Уши чич тайхне. Я хода. За тэгээ. Хоёула далай цэрэн дээр очиад явах уу? Болохгүй илүү дээ. Ихчи, таны хайрладаг бүхч нь аль нь юм бэ? Ихчи их нь? Ихч нь бүгдийг хайрлж явдгийг. Эдний ч нь хайрлж ямар ус шүү. Хүчирмэг борогшууч гэсэн эр биенийхэн чадалд эрдэж явж энтэж гимтэж мэтгэл улсаа юм. Бүхчүүдээ гэж. Ёстой Монгол эр хүний хамаг сайн сайхан чанар эднүстэл шингээстэй байдгийн штэ. Тэгээд ч ихчин хүүгэн бүх олоосай гэж одож явдгийн. Зүбэт. Одоо ч харах бүх хоёр аврал үлдээ шүү дээ. Ер нь санаандгүй бүхчүүд гарч ирээд байх шиг байна. Бүхний оноог сайн чагнаж бай. Хөөе чи. Гэр болно гэж яваад байна. Тэгсэн чинь саяханаас 15-ны цагтаа болж ирсэн. Тэгнэ дээ. Дүм чи өтрийн алд өгч цаадахч энэ шиг юм босоо. Зоригтой барилтнаа. Үнэндээ дийлэхгүй юм чи яах вэ? Ямар буулах алдалтай биш. Тийм биз дээ. Аврах ч юм уу нүнчтэй байна даа. Сансан хэрэгтэй. Овоо шүү. Аврахын өвдгийг шаруудлах хүн та байжээ. Сайхан барилдлаа. Зүтгээд байна аа. Далай цэрэ, сандаг аваргын ах чамайг өршөөхгүй гэж хэдэжтэй. Аа, гом баварг авч байна уу? Тийм ээ. Сандаг аваргаас илүү юм нэг ихэн ч байхгүй. Санс наал хийчихээрэй. Богдийн бүхий хайныг нэ яасан задарсан цаг. Авраг яхаа өөрөө мэдчих жоохоо битсэн.
Үүгий чин хайчихлаа шүү дээ. Та айрыган битнийг осын жил баярлуулна гэж боддог юм шүү. Эхтэгний бүхэд хийг эргцүүлж байгаа биз дээ. Одоо ер нь болоо юм биш үү? Олны өмнө дахин унгаж байгаа юм. Би наадмыг үзэхгүй. Сөн гэдэд сэнт олгаж ятах ба да. Юу л болдог бол доо. Яхо. Да энэ болдог ба. Такус. Модог ба. За я. Чам первый. Бахтмар сайхан байна. Харин бурхнаас яасан энэ тэнхийг хэдий гарах. Энэ олон төмний хүндэтгэлийг хэзээ яаж олж явах вэ гэдгийг бодох чадтай байсан юм. Чи сандга аврагыг хайж. Чамаа гомба аврагд унчаад бергүүдэд унчлаа гэж хэн ч хэлэхгүй. Гомба аврагтай бодолтой барилж хэмээс нь чи хожих ёстой байсан юм. Магадгүй. Богд эзэн таач. Их таг нивэлдэн ач. Нэрийн их нөмнөөс болтдог бүх болох ч байсан юм уу? Энэ бүхний бодсонд л би ч юм тануулж байсан юм. Очирха. Одоо тэгэхэр хотлоо барилтна гэсэн үг. Таач хилдэг байсан. Би хотлоо барилдаж чадахгүй. За яах. Одоо чи өөрийгөө мэдэх болч. Буйнараа болох. Очир зан. Далай цэрэн бүх хаа байна. Бүхий асарт байна. За. Эрдногийн ошуугаар сони сайхан юу та байна даа. Онц юм бүү болоо та. Биш нутгаас ангараад. Утаж. Би ч бас танай нутгаар очилгүй. Нийлээд удлаа. Тэр жил Нинж долбо номон хааны сүудэр ташаарсан наадамд очиж барилцсанаас хойш очисон. Аврахгүй. Би ер нь буруу юм хийчихв. Юу тэр вэ? Омпуга та хэрэг даваад. Юу нь буруу байхантай? Хин хүчтэй давдаг ёстой хойно. Юм дандаа нэгээр юм байх гэж хаа байх.
Ах, витрин хоит бол халаагаах цаг болж. За дүү. Чи үнэхээр хүчин гаргаж, ухарч нэцэлгүй барилдыг. Нутгийн чин уулас наадамд хамт ирдэг юм шүү дээ. Танай тохон хаач. Сайхан хангайтай. Талайчирээ, Нашира. Чи энэ олны карта. Эд чин бүгдээр эл бүх үцэх гэж ирсэн улас. Сайхан байгаа байц. Олны итгэлийг алдаж болохгүй. За хүм. Сайн барилдаа. Харавсалтан. Би явж. Найр юм бэлгээ да. Та суухгүй яа. Оллоо. За барьцгаа. Хойш. Данш их хойшсан биш. Найр л илбэгшин шив дээ. Харин зүгээр юм биш үү? Хоштон гэдэг нэг л очиртай. Чимээ чигнад бодолтойгоор хүлээж бай. Өө чи ийшээ ачхна уу? Аравслогоо анхаар орд юм билүү? Аа. Яа хара ядуу ардын хүүхэд төрүүлж болдог вэ наад байж. Бодоогүй хөөш. Наад чи түүхэр чи. Яадгий. Түүхэр үл түүхэр чилвэг. Сайн л үз. Хавцын хүүхэд наадамд төрүүлчихвэл хамаг байдг нь хамчих гэж байгаа юм шиг аашилсан. Энэ муусан баяд ноёдын гэдэс. Хи дүрээ чсэн ганц удаа цатаг. Чи наад аманда та. Хонгоны чинь махсагдна юу? Ястай да. Дадай сэнг барж дийл хүн энд энж дээр алгаа гэдгийг чиж харлаа, биеж харлаа. Энэ олон бүхнээрээ үжлээ бахархлаа. Энэс илүү яах юм? Гой, хад яч ва! Ото ахан. Яна, лио яс. За, ора мана дуудсцгай. Тэгэлгүй яах. Хар, алдар орху. Харху яах. Хүш утвула, наша хүрэтэр. Боинтин дэлгүр давжа загсэн юм авэтэрэ. За, за. Хатам ханзэ өргөө энэ мөн үү? Ханзэд нь та эдээндээ гахчаагүй биз? За, суцгаа. Ууд уурч байна. Су. Яа бол тань шиг баян болох бол? Үчтэйгээр ноён болдгоо. Хүсэгтэйгээрээ баян болдгоо. Тэгвэл энэ даншигт хэн төрүүлэхийг хилээтгэж? Тааж мэддэг таван хаан биш. Тамшаалж мэддэг тарлан бух биш. Би яаж мэдв? Танаа хүр цар төрүүлэх юм биш үү? Хэн бай гэхийн? Азхгүй байвал яазхгүйгээр цахидаг юм. Энэ мо тоотон архиндаа шатаж баяндаа сагж биш үү? Чиний хард зовлогоноос зулгааж юмжаагүй. Эцэг ихийнхээ буйныг эдэлцсэн. Аа та нар аяга цагаа гидсэндээ шингээвэл шингээ. Эс чадвал танцгаа. Дахиад орлогод арьгч амьсгаа гэсэн тослоо шүү.
шиний тэлжсэн тэр мө тэнмэл чинь ахтай хоёр аварт ирсэлж дээдсийн тав тухыг алдагдуулж найр наадам өмүүллээ. Ачхамта тооцоо дуусаагүй гэж мэдээрээ. Явцгаая. Юм үцээгүй муусан амьтад. Атаа хахтал ингэж байгаа юм. Уусан эдснээ шингээж чадахгүй байж бас хүн алхах нь гэж. Миний мөвгний сууч байгаа гэдэг. Үгүй чи ядахтаа нэг 2-3 өвд дуграачтай юм чинь. Мал тэжээвэл ам тосдно. Хүн тэжээвэл толгой тосдно гэж энэ дээ. Ямар ч хач улс гэж юм байдаг юм. Ох, энэ юу болч? Чимүү гойлогч нь буугаад өгөхгүй ясыг. Чиний валгаар эдээ цагаа сав суулга эзэн хөртлөх хүүхднөхөн доог болж байна. Хар чи! Ота буужиг! Их эстэ эдсийн бүхийн өмнөө сарбанах чи ер нь юу юм? Арга сулгаа минь. Би заавал унах. Үгүй бол буужих ёстой бол барилдаж яах юм? Би л энэ дэнжээс зайлаад гэх. Хөөр! Чимүү хүй мандын дэнжээс зайлаад халахын хавтгаас хайчих юм. Халахын хавтгын хаан гэсэн эзний моцор хүрдэг чи мэдэхгүй юу? Ямар ч байсан би худлаа барьдаж чадахгүй. Хүй далаа цэрээ. Хөөш. Цагайгүй ч. Далаа цэрээ. Чи яа? Би чинь зүгээр үү? Зүгээр зүгээр. Царай чинийг л хаачин. Отуул минь. Миний азын тэнгэр хазаач ээ. Би ч бас азгүй юм байна. Яа? Харин азын тэнгэр чамайг харж байгаа юм шүү. Тийм ч тийм л дээ. Гэхдээ энэ олон төмний дургуй хөрөгчих бололтой. Тэгэндээ хөрвөл энэ олон төмөн чин чам талтай байна шүү. Наадамчин олны дунд явж ижил янзын мэдлээ. Тийм гэж юу? Чи чинь ирхэн шүү дээ. Отолоо. Чамтай суухын чинь сайн хүн. Сайн хүн? Хэр зэрэг тулахтай хүн юм бэ те? Өөрсгөл төрхтэй хүн. Би тэрнийг таних уу? Таньна. Сайн тань. Гүтгээ тэр чинь хий. Хоёлоо явах уу? Хааша? Хаашаж явах үү? Отуула. Чиний бүх найзтай, миний бүхэд хайртай. Чи бид хоёрыг энд танилцуулсан шигэ дахиад уулзуулах байлгүй дээ. Чи далай цэрэнгээ хайрлж яваарай. Сэтгэлээр унчихвэ. Одоо чиний төшиг хэрэгтэй болно шүү дээ. Би үгээ хэлсэн их чи. Биэр байгаад барилдаж чадаж байгаагаа түмэндээ харуулснаас хойш хинэн дийлэг их нь ямар хамаа байх вэ дээ? Тийм дээ. За ихч нь одоо явъя та. Сайн яваарай та. За. Чин мэдэж байгаа. Лав чи тэрэн хөвцөйг өрөөх байлгүй. Аав чамд сайн шүү. Гон баврыг унгалаа гэж багши ярьдаг чинь. Энэ баа юм шүү дээ. Оо тийм үү? Хүн дийлдэдгүй юм гэсэн чулуунд яадаг юм үгүй. Чи хэрэгээ. Чи хэрэгээ. Чи яасах тийхээ тийм. Юу вэ та чи? Яасан дэг хөөхтэй явах. За,
дэгжих сүрт хард магна зам маань дэггүй банд нартай ягаш хэрэг өсөлтгөл ба. Харин ээ, энэ бандрын дургуй ягаад хөргснээ мэдэхгүй л байна. Энд ч нилэн дээрээс нь салсан чулуу байхдаг шүү. Саяны дан шигд их Монгол төрүүлсэн биз дээ. Уулын ч гард магнал наадам байх ёстой юм. Санд гаврын хайснаас хойш булсан ч юу байх вэ? Наадам нэгээр дуустгүй юм даа хөөхэй. За энэ хоёрыг хандан гөрлө болгооч явцгаах уу да. Тэгье. Цаахан аврагч биднийг байсгаж яваарай. Үсгэл юм тэр. Ерөөлөр болог. Аравслуга бид маргааш товлсон цагтаа ирэх үү дээ. Тэгээд санаа зовлт. Тэгье. Аа мөн маргааш үдэд яаж явах вэ чи харнаа гайх. Нэр ууйн юм гутаасан муу тэнмэл. Нашир. За таныг азын 13 тэнгэр таалж тэ. Маргаашнаас эхлээд танд манай хоол чамлагдах нь. Юу гэсэн үг вэ харуусал юм. Зөнсөн би ер ухаарахгүй юм. Та сүжигтгүний баян баугийн хатан болох нь. Тэр баяны ганц үгийн тоог барих ерөөлтэй хүн танай удвалыг гэж мэрэг төлөвт боож тэ. Үгүй тэр чинь хань ижилтэй шүү дээ. Юу хэн? Ягаад далай цэрэнхүү? Би тэрний чинь танай толгой оргодож тоог гэж өнгөс угаахан гэж боддог. Хань бүл. Гайгүй ч байна да. Маргааш өглөө хөрөнгөхийн чинь ирнэ. Юмаа бэлд. Удвалыг бэлдүүл. Яв яв. Аа, хүүхдүүд. Юмыг яаж мэдв? Чигмэттэй уулзъя. Хүүхдүүд минь хаа хүрээ дэрэвдэ. Очирхын дашад ирлээ. Очирхын дан дахиад очих болох нь дээ. За за. Чи гургалаа шүү. Гүчт ямар учиртай юм бэ? Ади төмөр хадгаа. Чи хашаагийн даваад оруулах чи. Тэг юм болох юм шүү дээ. Ади гүчт нэш. Тосдог. За, оцо. Ари, ара. Хүн байна уу? Сратар чи. Хаад гогод өгөөч. Хаад гогод өгөөч. Хүн байна уу? Энэ чулууг зайлуулаа. Зайлуул. Өөний өргө. Бүр зайлуулнаа. Хүн ч одоо юу болж байгаа нь энэ вэ? Хүмүн. Аа. Ийм юм болсон би. Гайгүй дээ. Моо өгөр ядрынхан л бүгдээрээ өгчэг болтой. Нөгөөдөл чинь хүрээд ирлээ. Явцгаач. Оргоо далга болчихоч. Харуу. Энэ яхарахгүй муу гойлогч далай цэргийн хийсэн ажил. Тэрнээсөр энэ чулууг байрнаас нь хөдлөх адгуулж байхгүй. Арич юм болно гэж бодсонгүй. Аравсалгай минь дэ. Би хүний нүр яаж харах юм бэ? Тэнд нутаг усныхан маань цугларчихад хүлээж байгаа шүүд. Тайван байх юм дэ. Чи очоод авгаа өөрөө ирнэ. Би төрүүлж ирлээгээд хэлчих. Яаг гинэ? Наттай арсалтан гинэ. Зачи хару.
15-ны цагдаа гэж ямар ус байдгийг үзүүч. Та нарыг төрийн нэрээр яваа болохоор чинь хөдлөөгүй юм да. Чимүү хөдлөөд явгий. Чи надаа маань та цаадах чинь үннээ гэж байна. Толгой чинь даваанаар чи бид хэдэн бүх юм борц шиг чаяучхыг хэн байдгийг. Битгий шарын хөдлөг. Тан харах гэвэл тарна ярга. Тархинд нь зоочихгүй юм. За явцгаая. Чу, чу, чу. Ундуда! Набушал отцу! Насай тирээ! За, дургал, дургал. Арасул, ерн гайгүйл байдаг байгаада. Ахан одоо гомотохгүй. Өргөөний хаүүдийг алхуудаад өөр юм болгоод авч. Зац. Энийг одоохон хамгийн гадраа өччих. Байш руулж байна. Таач хүний ачиг ачиж чаддаг фанс шигтэй. Очир минь бурхны заасны хэн зөрчиж байлаа да. Чи ч бүр ийн дээрээ тулсан би. Ойцгоо! Барай тав! Ухаа! Өдөгөө! Ухаа! Яадан! Чиг мэдэг дуудаага! Өчүүд! Саха харж байгаа үчтэй. Таны хэлдгээр аян ууч болдгүй хороо байж. Танос, тэгэхгүй. Сонгосонгор хаа хүртгийг үзнэ.